Би ирлээ. Тэгрээ. Йоо, байж да. Яасан бэ? Чи наад харахаа болиоч. Би угаасаа өөр хэндээ л үнсүүлэхгүй. Ялангуяа хүзүүн дээрээ. Хм. Тэгээ яадیں۔ Нээрээ хайраа, өнөөдөр нэг найз гадуур суух уу гэсэн. Анда. Нээрээ би жоохон сууч тийм билүү? Тэвчтэй хайраа, надаас юунд нь асуудаг л та. Нээрээ юм уу? Аа. За, тэгвэл би оройтохгүй. За. Гэс явчаад ирье. Болгоомжтой яваарай. A few moments later. Hey. За, юу вэ? 50 да. Удаан хүлээсэн үү? Оо, гайгүй. За, юм захиалах уу? Тэгээд ямар пиво уудаг юм блэ? Би. Аа. Тэр та найз охин биш үү? Юу хийж яваа хайраа? Аа, харин манай найз энд байна гээд. Аа. Юу штэ хайраа. Чиний найзууд чинь миний найзууд гэсэн үг. Миний найзууд ч гэсэн чиний найзууд үстэй. Тийм ээ. Тэгээ хамт зогоо юм уу? Тийм. За. Миний амьдрал үргэлжид шинэ сонин явдлаар дүүрэн байдаг. Эхнэр бид хоёр заримдаа дүрд хувирах сексийг хийдэг бөгөөд энэ бүхэн ямар нэгэн Байна уу? Байна. Юу хийж? Аа, кино үзээд л тэрэлжид гоё байна уу? Хүй. Би тэдээ тан чи юу дуугараад байгаа? Кино, кино. Байна уу? Хөөе. Хаана? Аа? Хаана байна? Юу вэ? Хэн? Юу чи юу? Би сая улаан цайм сонссон за чи арайчтай Юу сонссон гэж вэ? Юу яриад байгаа юм бэ чи? Сая чиний ард улаан цаймд нэг хүн аа аа ингээд дуугараад байсан биз дээ. Гаргаад ирээ. Үгүй наа хөргөгчнөөс юу байгаад байгаа юм бэ? Тэр чинь кино гэдэг чинь. Кино? Тийм, наашир. Би харин газар үүдээд л TV-гээс миний муужгаа үзчихсэн юм аа. Хойлоо наадмын чинь бүх ангийг үзээд дуусгачихсан биз дээ. Харин шинээр season 4 орсон гээд. Наа чин тэгээ гурван анги л орсон юм уу? 3 дахь өдөр бүр хоёр анги орох юм гэсэн. Чи одоо тэ буцаад найзууд руугаа явах юм уу? Явахгүй. Нааш хамт үзье. Чи хайртай ийм хувцас аваад өгч хоёулаа ингэж үзье л та. Тэгээд л та. Уг нь чи энийг өмснө гэж хоёулаа энийг авсан биз дээ. Үгүй за. Одоо миний муужгай дээр гардаг шиг цаашаа хараад тоосоо арч. Хайраа, чи яагаад намайг урд суулгахгүй байгаа юм бэ? Чи яагаад дахиад уурлаж? Хайраа, хоёулаа ширээн дээр сууж хоолоо захиалъя л да. Чи хайраа юу ч хэлэхгүй бол би юу хийснийг мэдэхгүй шүү дээ. Чи өөрөө надад биш өөр эмэгтэйд хаалга нээж өгөөд байсан мэт дээ. Үгүй, тэр эмэгтэй чинь тэргэлзэртэй байсан шүү дээ.